агуулгын хувьд бол баасан жаргал гишүүнийхтэй төстэй. Гэхдээ нэг юм байгаа юм. Гол нь энэ хууль зүйн сайд руу чиглэж асууж байгаа. Засгийн газар байгуулагдаад мөрийн хөтөлбөр их хурлаар батлаад за тэгээд манай засгийн газар бол 578 зүйл заалтай мөрийн хөтөлбөр нь нийтдээ 11 хэмжих нэгжээр төгөлдөр байгаа тийм ээ. 11 хэмжих нэгжээр 4 жилийн хугацаанд ийм үр дүнд хүрнэ гэж зорилго тавьсан баггүй. Одоо шилбэл авилгын индексийг 114-ийг тэд рүү оруулна, хүний хөгжлийн индексийг ингэж ахиулна гэд. За энэ дотроо бол одоо шудраг ёсыг тогтоох, хууль хэрэгжих энэ орчин нөхцөлийг сайжруулахтай холбоотой ийм зорилт байгаа. За мэдээж одоо юу гэдгийг яг манай байнгын хорооны хүрээний байгууллагуудын төсөв ярьж байгаа ч гэсэн илүү хууль зүйн дотоод хэргийн яам буюу яг засгийн газрыг энэ хууль хэрэгжүүлэх байгууллагын чиглэлд асуухад за яг бид нар ингээд төсөв гэхээр л урсгал зардал мэдээ цалин гэл ингээд тогтмол гарах ёстой зардлууд маш их ярьж байгаа. За гингүүтээ бол дийлэнх нь бол ингээл баригдсан дотоо орхисцсан барилга тэрний мөнгийг үүсэх хэтнэр гэдэг ингээм аж ахуйн чин чанартай юмнууд маш их яригдаа авчиж байгаа. Энийг бол ойлгож байна. Тэгээ байгууллага болгон за манай энэ төсвийг дэмжээч, зарчмын зөрүүтэй санал гаргаач, ингээд өгөөч, тэгээд өгөөч гэд. Тэгээ яг ер нь бол хууль зүйн байнгын хорооны лав өнгөрсөн бүтэн жилийн явж ирсэн уур амьсгал бол аль болохоор энэ одоо хуулийн салбарынхаа байгууллагуудыг эхийн цэц туглын тураахгүй ажиллаа нэг аятайхан хийчих энэ боломжийг хангая гэдэг байр сууриас л ингээ яваад байгаа. Тэр одоо яг нөгөө хэмжигдэх нэгж дээр очиод эн чинь яг энэ төсвүүд жишээлбэл одоо ингээд хасагдаж танагдахаар нөгөө хүний эрхийн зөрчил гарах магадлал дээрэс нь одоо энэ хууль хэрэгжих процесс доголдох байдал ч гэдэг юм. Энд яаж нөлөөлөд байгаа гэдэг дээр нэг ийм симуляц судалгаа ч юм уу тийм байдаг болов уу амар байгаа байхгүй. Жишээлбэл одоо тэнд орон тооны асуудлууд яригдахад оронтоо дутахад эсвэл тэнд одоо 461 дугаар анги дээр очиод ярихад 3 4 хүний хийх ажил дээр 2 хүн тулаа хийгээд тэгээд 2 харгалзагч тулаа хийгээд тэр хүний зан харилцааны асуудал ингээд цаашаага ингээд том асуудал дүүсээд байгаа юм л да. Гэдэг шиг яг энэ нөгөө төсөв чинь яагаад энэ law enforcement буюу хууль хэрэгжүүлэх энэ одоо чанартай шууд нөлөөлөд байгаа гэдэг дээр ийм эдийн засгийн хөгжлийн яам ч юм уу ер нь энэ дээр нэг ийм судалгаанууд хуулийн яамтайгаа хамтарч байгаад хийдэг болов нь амархан байгаа. Тэгэхгүй болохоор цаашдаа ямар зүйл тогтол харагдаад байна гэхээр нэг ийм гуйсан, түүсэн, лоббитсан тийм байж болохгүй шүү дээ тийм ээ. Энэ дээр бас хууль зүйн сайд жишээлбэл яг энэ гарцаагүй энэ төсвүүдийг яагаад авч үлдэх ёстой. Бус байгууллагч гэсэн энэ дээр бас яг ийм тодорхой баримттай, үндэслэлтэй, судалгаатай юм хэлжээвэл бид нарт амар байгаа. Эрдэнэ бол гишүүний хөндөж асууж байгаа энэ бол мэдээж одоо чухал зүйл. За энэ одоо мэдээж энэ төсөв гэдэг маань бол хуулиар хүлээсэн үүргээ хэрэгжүүлэх үз түүнийг хангах хэмжээнд л одоо байх ёстой. Мэдээж одоо таны ярьдаг одоо хүний эрхийг хангах. За нийгэмд одоо хүлээсэн үүргээ биелүүлэхэд одоо шаардлагатай ийм л төсвүүдийг батлах гэж одоо хичээж байгаа. За барилга байгууламжтай төвлөрсөн байна гэдэг энэ бас л одоо төрийн үйлчлэгээ үзүүлэх, ажилтны холбоо хаагчдын одоо ажлын нөхцөлийг бүрдүүлэхтэй холбоотой ийм асуудлууд нь одоо төлхөө орж ирж байгаа харагдаж байгаа байх. Гэхдээ энэ дотор бас тоног төхөөрөмжүүлээд урсгал зардал дээр явж байгаа олон асуудлууд нь энэ хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх хэмжээнд одоо зарцуулагдах ёстой. Гэхдээ хангалттай хэмжээнд биш байж магадгүй. Гэхдээ ер нь бол цаашдаа ингэвэр юм байна. Яг сая таны ярьж байгаа энэ зүйлийг бол одоо үндсээр нь авч үзэхгүй бол нэг төсөв дээр яриад нэг төсөв дээр гишүүдээр одоо гуйлгаад гэдэг юм уу дэмжүүлээл хууль зүйн байнгын хороо одоо үеийн үед бас дэмжижсэн энэ хэмжээнд яваад байх биш. Энэ бүгдийг бол цогцоор нь авч үзэх шаардлагатай байна. Энэ бол одоо байгууллагуудыг салбарынхаа байгууллагуудыг бүх байгууллагуудыг одоо процессын дахин инженерчил хийж бодож байгаа. Эхнийх нь бол энэ цагдаагийн байгууллага сая хийгдээд одоо дуусж байна. За энд яг саяны таны хэлж байгаа дээр ажлын ачаалал, хууль эрхсэн үед ямар зөрчилтэй хийдэлтэй зүйлүүд байгаа юм, ажлын ачааллын хувьд яах юм, чиг үүргийн давхцлаа яаж арилгах юм, шинэ дижитал буюу одоо шинэ инновац суурилсан ямар бүтээгдэхүүнүүд хийжээж энэ тэр үр дүн гаргах юм гэдэг энэ зүйлүүдээр нь одоо бүх арай байгууллагатай хийсний үндсэн дээр төсөв маань илүү үр дүнтэй бодиттой болно гэж үзэж байгаа. Тийм учраас цагдаагийн байгууллага сая хийгээд болсон одоо ингээд цаашдаа хууль зүйн дотоод хэргийн сайдын хүрээний бүх байгууллагуудад процессын дахин инженерчлэг хийн. Үүнийхээ үндсэн дээр төсөв маань илүү тодорхой үр дүнтэй одоо иргэд үеийн болоод хүсэн хүлээсэн одоо энэ хэмжээнд хангах хэмжээнд одоо орж ирнэ гэж одоо үзэж байгаа гэдэг хандлагатай.